Сайн уу? Чи яг одоо энэ бичлэгийг сонсож байгаа л магадгүй чи ганцаарч байгаа. Эсвэл хин нэг маш ихээр санаж байгаа. Гэхдээ би чам нэг чухал зүйлийг хэлье. Чи ганцаараа биш. Энэ мэдрэмжийг чи мэдэрч байгаа цорын ганц хүн биш. Дэлхий дээр яг энэ мөчөд өөр олон хүн чам шиг мэдрэмжийг мэдэрч байгаа. Тэр хүмүүсийн нэг нь би одоо чамтай ярьж байна. Хамтдаа жим амьсгал нэг аваад үзье. Амьсгалаа аажмаар аваад гаргаарай. Мөрөөс бол бүх бие чинь энэ мөчөд зүгээр л байж байг. Амьсгал бүрээрээ чи илүү тайван болж байна. Амьсгалаа гаргахдаа бүх ядаргаа ганцаардлаа гадагшин тавиад гарга. Ганцаардал бол сул дорой байдал биш. Энэ бол хүний зүрх илүү холбоо хүсэж байгаагийн тохио юм. Заримдаа амьдрал биднийг түр холдуулдаг, өөрийгөө илүү сайн таних гэж тэр шүү дээ. Чи одоо магадгүй өөрийгөө дутуу гэж бодож байж болно. Гэхдээ чи аль хэдийн хангалттай сайн баг. Чи хэн нэгний амьдралд гэрэл болсон үеэ санаж байна уу? Магадгүй чи хэн нэгний амьдралд сайн сайхан зүйлийг аль хэдийнэ өчгсөн гэрэл нь болцсон гэдгээ магадгүй чи мдээгүй ч явж иж болно. Гэхдээ хаа нэг газар хэн нэг нь чамайг бодож л байгаа. Яг одоо ч гэсэн бодож байж магадгүй. Өөртөө эдгээр үгсийг хэлээд нэг үзээрэй. Хамтдаа хэлэх үү? За хамт хэл. Би хайрлуулж ойлгохдох эрхтэй. Би ганцаардлыг мэдэрч байгаач би үнэндээ ямар нэг зүйлтэй холбоотой байгаагаа мэдэрч байна. Миний энэ хорвоод дэлхий дээр ирсэн үнц нь зөвхөн ганцаардлаар хэмжигдэггүй. Энэ үгсүүдийг давтаж хэлэх бүрд зураг чинь баг багаар дулаарч нүд чинь гэрэлтэж хэлж байна. Дахиад хамт хэлээд үзье. Би хайрлуулж ойлгохдох эрхтэй төрсөн. Би хичнээн ганцаардлыг мэдэрч байгаач би ямар нэг зүйлтэй холбоо хамааралтай гэдгээ мэдэрч байна. Миний үнц нь ганцаардлаар хэмжигдэггүй. Чи ганцаараа биш. Чи хизээч ганцаараа байгаагүй. Ердөө хол байгаа хүмүүс эсвэл бодтой оролцаагүйч сэтгэлээрээ холбогдсон хүмүүс хаа нэгтээ байж л байгаа. Маргааш шинэ өдөр, шинэ уулзалт, шинэ нэмсэглүү чамайг ухтаж байна. Өнөөрөө амарч
зүрхээ тайвшруул. Чи хүндэтгэл, хайр, ойлголтыг авах эрхтэй төрсөн хүн шүү. Чи бол чухал хүн. Чи бол үнцэнтэй хүн. Чи ганцаараа биш.